За 100 тарааж хахад дэд бүтэц дээр илүү анхаарах хэрэгтэй юм шиг шүнэ. Тэр нь юу юм миний дүү? Дэд бүтэц дээр анхаарах хэрэгтэй юм шүү. Төрийн тусгай. Одоо утаа маш их аюултай орчинд байхад та одоо дахиад 100 тараана гэсэн дахиад нэг утаа чинь нэмэгдэн шүү дээ. Дахиад утаа чинь тэгсэн. Өнгөрсөн жилээ 32-хан 100 тараач л да. Тэхүү 28 тэрбум баггүй юу? Өмнөх тэр ваучрын 18 тэрбум ч дуусчихад байгаа байхгүй юу? болж тэр зөв шийдвэр бай. Та мэдээлэл өгч чадахгүй. 32,100-ыг тараачхад ер нь яагаад болдгүй юм бэ? Энд чи эмзэг бүлгийнхаа уулныхаа даарж байгаа амьдрал нь амар хэцүү байгаа гэж бодоод байгаа байхгүй юу? За. Та энэ өмнөх 18 тэрбумаар тоглосон тийм үү? Одоо дахиад 28 тэрбумаар тоглож байгаа юм уу? Чи 18 тэрбумаар тоглосон гэж юу яриад байгаа? Наа чи багаас нь кино үзүүлээ, миний муужгааг үзүүл, багасаа сексийн бэлгийн боловсрал аваад ахиж лав хоорондоо хөтөлцөж гүгээд Монгол гэр бариад тэр хойно утаа гаргахааргүй болцсон байгаа. Та өөрөө гэр хороолт амьдарч үзсэн үү? Та гацж үзсэн үү? Яаж үзэх юм? Одоо утаа маш их аюултай орчинд байхад та одоо дахиад 100 тараана гэсэн дахиад нэг утаа чинь нэмэгдэн шүү дээ. Дахиад утаа чинь тэгсэн. Өнгөрсөн жилээ за 100 тарааж хахад дэд бүтэц дээр илүү анхаарах хэрэгтэй юм шиг шүнэ. Тэр нь юу юм миний дүү? Дэд бүтэц дээр анхаарах хэрэгтэй юм шүү. Төрийн тусгай 32-хан 100 тараач л да. Тэхүү 28 тэрбум баггүй юу? Өмнөх тэр ваучрын 18 тэрбум ч дуусчихад байгаа байхгүй юу? Энэ утаа л ихсэн шүү дээ гişүнэ. Ер нь бол тийм ээ та ингээд дэд бүтэц дээр ингээд илүү анхаарах хэрэгтэй юм шүү. Намайг наа чи аавал гişүн бол гэсэн шүү дээ. Их чинь ч гэж те хоёлаа найз үе юм шүү. Одоо болж байгаа хүн нэр үнэхээр наадах бити затчаарэ. Жохон хүн чанартай байгаарэ. Та нар 100 тараахаар дахиад утаа чинь нэмэгдэх юм шүү. 100 тарахаа оронд та нар арай өөр дэд бүтэц дээр анхаарах хэрэгтэй юм шүү. За нэгдүгüрт чи яач? Их чин дүү хар өвлийн хүүтэнд ингээд хүнийг мөшгөөд мөрдөөд ингээд яваад тах юм чи над хүүтэнд ингэж яхаар давхраагаа янзлуулчих гэ би чам дээр хэлсэн штэ чамд бас санаа зовоод байна штэ мизэмпор дуу дотроосоо тэгвэл над давхраа чи хурдан идэг. Хоёрдугаарт над 11-р акт араа чи ерөнхийдөө бол байхгүй юм шиг байна штэ сэтгүүлч хүн бас над шүдний сэгэлт энэ төр дээр анхаарах хэрэгтэй. А гуравдугаарт над асуултаа тархиндаа сайн зажил. Дөрөвдүгээрт ваучер чинь бас зөв юм байгаа. Бүх хүүхдүүд кино үзэж штэ. Тэгээд сексийн боловсрал авж штэ тэндээс. Сексийн боловсролыг эрт өгөөд кино үзүүлээд үнэгүй кино үзүүлээд ингээд байх юм бол наадвал чинь хөтөлцөж гүгээд тэр бэлгэвчээ хэрэглээд яах юм бол хоошоо гэр хороолд очиж амьдраад туйлын үүрс төлөхгүй бас эн чинь бодлого яваад байгаа давхар. А тавдугаарт энэ бүгд бол чамд ямар ч хамаагүй. Төрийн тусгай аваарай. За би танаас асуулт асуух хэрэгтэй шүү дээ. Гişүнэ би. Гişүнэ би. Би асуултаа босгочих. Хөш. Нэг энэ камер мөр чинь бичиж байгаа юм. Энэ хойло чи юу нэг хичээг яа ингэж байгаа. Чи би асуулт Хойло яач би ажиллаа хийж. Их чинь ганцаараа тэгэж яриаг чи энэ давхраа оюулын энэ төр гэдэгт гомдоод ингэж байгаа юм уу? Тийм. Хойлоо хоорондоо ярилцж Би зүгээр асуулт асууж байгаа байхгүй чи. Үгүй ярилцчих. Хаалтын гэрээ энэ төр хийчи. За яа. Наад Камера боловч. Чи аль сайтаас яваад байгаа юм дөө? Биш өрөөр ор явлаа. Тхөө. хичээ би араа ажиллаа хийж байгаа байхгүй сэтгүүлч байхгүй та. Надад арилгах байхгүй сэтгүүлч. Гү гү гү. Их чинь бөөнөр тийм яриаг. Хойлоо яа. Эхлээд нэг хоолд орох. За.